Hello. Welcome to my vlog. Ariana буюу Ариукан байна. За, тэгээд сайн сууж. Окей. За. Нөгөө нэг баримлынхаа part хэд билээ? Дөрөв. Дөрөв. За, нөгөө нэг сав гаднах савыг бас хөөрхөн авцсан заяо. Зарим нь аягүй гоё shine юм байгаа за. Арай гэж нэг юм авсан. За, тэр чинь. За. Тэгээ одоо чимэглэх цаг ирсэн. Одоо чимэглэцгээе. Би түрүү хичээл хийгээд дууссан. Тэгээд одоо I'm so excited for this. За. Гуаш хэрэгтэй. Энийхээ савыг аван заяо. За, байж. Өөрөө чамд хатагтай гэж дуудсан. Үргэлж дэргэдэн байсан хүний хувьд ээж одоо бүхний төв ээж болстой юм. Тийм болохоор чамаас миний бүрийг илэрхийлэхэд чамд хэцүү За. Нөгөө нэг өмнө оливын тостой хамт хичээсэн юмтайгаа хамт байна. Санаа зоволттой. За, тэгээд манай цагаан өнгө айгу ховор байгаа учраас ийм ховор амьтан байгаа байхгүй. Тийм болохоор өөр өнгө ашиглана заяа. Хар өнгө ашиглая гэж энэ энийг ашиглая заяа. Соёл бүсгүй нь өөрийн ач холбоо шиг үздэгийг мэдчихэд хажууд нь байгаа гэвэл харин ч хүн биш болох биз. Ямар нэг юм болсон юм байлгүй дээ. Дурандаа алга болсон хүнийг юуг нь хайдгийг орхи цаашаа. Ямар кемсанж шиг өмгөөлөгч дахиад олдохгүй гэх биш. Одоо хөөрхөн Би будаад чамд тус болох өмгөөлөгч олоод өгье. Энэ хөөрхий Хойшоо бидний хэрэгт хүчтэй хорь номер болохгүй шүү. Гэнэтхэн юу ч хэлэлгүй алга болчих хүн биш л юмсан. Кемсанчагийн тухай ярихаа больцгооё. Өөр сэтгэл сэргээх юм ярих юм уу? Oh wow. Тэгээд салах өргөдлийн өч гэсэн үү? Тэгээд энэ дээр нэштэй гуаш буюу Ямар шил юу яаж болно? Аа, фломастер ярьж болно. Надаас фломастер За би нөгөө нэг зураг их зурдаг болохоор надад ер нь хамар хэрэгсэн байдаг. Чи хэн бэ? 인간이 захирлуудаа. Ингэхэд минь хүргээд энэ удаад баттай юм байгаа биз дээ. Вау. Бүтэн бүтнэ гэж хэлээд бүтэлгүйтсэн удаа ганц хоёроор тогтохгүй штэ. Ээжээ болиоч тий. Энэ удаа заавал бүтнэ. Энд хатуурхаж зогсолгүй явж хоолоо л амдал. Чи энэ удаад үнэхээр болно биз дээ. Тийм гэж хэлээд байхад ч одоохондоо нууц боловч шийдвэр нь аль хэдийн гарсан. Мөн удахгүй би Минганы захирал сайхан болно гэсэн үг шүү дээ. Дайлна. За, сайхан ээ. Тий, яг ингэх байхгүй юу? Би яг энийг мэдээд би яг үсч ирсэн. Өчнөө мөнгө штэ. Би чинь ингэж зарцуулдаг юм. Надтай хамт гурван удаа манц тугай гэж хэлвэл махаар дайлна шүү. Манай нэг хүрэг манц тугай. Манц тугай. Манай хоолны газар манц тугай. Манц тугай. Уус манц тугай. Ойлголоо ойлголоо. Эндээс аваа хийх юм байна заяа. Өдийд ажилдаа явахгүй хүн хүлээж байгаа мó? Та мэдэх шаардлагагүй. Зах явах гэж байгаа юм уу? Үгүй ээ. Супермаркет оръё. За, би явлаа шүү. Энэ ямар юм бэ? Яагаад хатуу байгаад байна? Бүр байж ядаж байх шиг. ДНХ-ийн шинжилгээгээр том авхайг сөрүүлэх гээд яарч байх шиг чинийхээр болохгүй л болох. Намайг байгаа цагт горьдсоны чинь гарз биз. Та энд амьдардаг юм уу? Тийм ээ, яасан? Энэ бичиг баримт Мин Сужун гэдэг хүнд ирсэн юм л да. Манай бага авхай л да. Одоо дотор байгаа. Надад өгчхөө. Би дамжуулаад өгье. Баярлалаа. Яагаад хатуу болчихов? Тэгэхээр энэ ДНХ-ийн шинжилгээний хариу юм биз дээ. Хараад байх шаардлага алга. Угаасаа Сэри Люсия хоёр тусалж солилдоогүй харь элгийн хүмүүс юм чинь харин ойлгомжтой шүү. За би тэгээрэй алхас гээд. Урам нь их л хугарах байх та. Тэгээд юундаа том авхайг зовоох гээд байдгийн бодож юм байж. Хальтхан харчих юм билүү? Guys. Яна миний ядчихад хумснаас цус гараад байгаа. Тэгээд аймар өвдөд байна, хорсоод. Яагаад? Энэ яагаад? Яагаад? Тэр хоёр. Бараг болсон болохоор дахиад ганцхан удаа. Тэнгэр минь гэж ээжтэйгээ яасан ч адилхан юм дээ. Хар даа Авхай. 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 Авхай сэргээрэй. Авхай. Яагаад гэмтхэн уйлахаа больж вэ? Хүүхдээ. Хүүхдээ. Юу болов? Энэ хүүхдийг авраач. Гэмтхэн л уйлахаа больчихлоо. За, guys, энэ одоо яаж юм бэ? За, энэ бол яасныг мэдэгдэхгүй юм болчихлоо за юу. Аваа бодсон байсан. Тэгэхээр яах вэ? Урд осон гарчихжээ. Тийм үү? Тийм ээ. Тэгээд нөгөө гэгээрэг шар ашигласан. Гарах хэрэгтэй. Эгч ээ, та түр энэ хүүхдийг харж байх уу? За, ойлголоо. За. Энэ дээр нэг тусал усны юм шиг. Яна хайчих гэдэг. Хүүхдээ. Яасан бэ? Хүүхдээ. Яагаад амьсгалахгүй байна? Хүүхдээ. Болохгүй, болохгүй. Чи ингэж болохгүй. Чамд муу юм болвол ээж чинь яах юм бэ? Чамаас гуйж байна амьсгал даа. Чамд муу юм болвол ээж чинь амьдарч чадахгүй штэ. Хүүхдээ. Тэгвэл би ч бас амьдарч чадахгүй. Чамаас гуйж байна. Хүн байна уу? Мм. Okay. Okay, it actually worked. Ухаангүй байгаа мó? Тийм ээ, ээж нь ч гэсэн ухаангүй байгаа. Хурдан амин үзүүлэлтийг шалга. За. Эгч ээ. Дотор эмч нар хүлээж байгаа болохоор эрчийн дэмжлэгээр очоорой. Эгч ээ. Эмнэлэг дээр ирчихэд хайчих гээд байгаа юм бэ? Манай хүүхэд одоо зүгээр болохоор би явлаа. Эгч ээ. Үнэхээр зүгээр юм уу? Би шалгаад Зүгээр гэж байна штэ. Ээж нь хүлээж байгаа болохоор явлаа. Эгч ээ. Эмнэлгийн тусламж аваад шууд л зүгээр болчихсон. Хар даа би зөвхөн гүнж байгаа биз. Ээж нь айлаа штэ. Чамайг. Энийг нэг тавиад хатаагаад ирье за юу. Байж боломгүй юм. 20 жилийн өмнөх явдал одоо яагаад? Би тэр явдлыг ой санамжаасаа хүртэл арчсан. Гэтэл одоо ингэхээр чинь би яах юм бэ? Тэгвэл тэр хүүхдийн ээж нь эцэгтэй байсан гэж үү? За одоо Яаж ийм юм? Яаж? Энэ бас хатна гэж байхгүй за юу. Авхаа. Аа, гэхдээ хатах юм байна. Хатна гэж энэ яагаад тайлаад байгаа юм би жоохон ойлгохгүй байна. Одоо яана? За, эхлээд дотор талыг арчдуу. Түргэний машинд байсан эмэгтэй эцэгтэй. Харин охин нь сэрий байх. Яаж? Ээж охин хоёр тэр үед салчхаад эргээд нэг дээвэр дор ээж охин хоёр болоод амьдардаг байна. Итгэмээргүй юм. Яаж ийм юм болдог байна? Яаж? Яаж ийм юм? Яаж? Йоо, би Тэр том авахын төрсөн охин яасан гэсэн үг? Боддог гэсэн. Тэр үед Бараг би болгоод байна шүү. Аа, би бараг өөрийгөө бэлэг будаа хийсэн. Том авахын төрсөн охин тэр өдөр яалтчгүй үхсэн. Арай амьд гараад тэр эмэгтэй өөрийн хүүхэд шиг өсгөсөн юм биш үсттэй. Үгүй, үгүй. Тэгсэн бол тэр эмэгтэй хүүхэдгүй юм шиг дүр эсгэх учиргүй. Үгүй, үгүй. Юу болоод байгаа юм бэ? Яаж? Яаж? Төрсөн эх охин хоёр эргээд нэг гэрт ирчихдэг байна. Яаж ийм юм? Том авхаа энэ тухай мэдчих юм бол. Үгүй, үгүй, болохгүй. Үгүй. Асууж үзлээ. Нөгөө өмгөөлөгч өнөөдөр ч гэсэн ажилдаа ирээгүй. Нэлээн их цочирдсан бололтой шүү. Тэгэхдээ яа хийх вэ? Ажил бол ажил, амьдрал бол амьдрал. Аль нь ажил, аль нь амьдрал юм? Минканыг гартаа оруулахаар нэг тал болоход хэрэгтэй хүн байсан ч Хунай Сэригийн хойдоо болоход яасан ч тохирохгүй. Тэгвэл та Сэригийн аавыг ямар байвал тохиромжтой гэж үзэх юм? Харин дээ. Эргэн тойрны хүмүүс дундаас гэвэл үүнтэй юм. Тэр зэрэг юм байвал би зөвшөөрнө. Сайн хүн гэдгийг мэдсээр байж яагаад л зовоогоод байгаа юм бэ? Бидний зам нэгэнд салсан гэж хэлэв үстэй. Миний зам цаад болох юм бол сайн хүн байсан ч зовоох Одоо штэ, одоо штэ дотор талыг будах юм байна. Мартсан байна. Тэгээд би ээжийг дахиад муу юм хийгээсэй гэж хүссэн. Баярлалаа гэж. Тэгээд би юунаас эхлэх вэ? Минь дүү шиг одоо хаана байгаа? Би ганц гараар байж мэддэггүй. Нээрээ ээж. Минь дүү шиг ерөнхийлөгч одоо хаана байгаа? Харин л дээ. Хааны газар байгаа л байлгүй. Яах гэсэн? Та ч гэсэн мэдэж хэрэгтэй шүү дээ. Ким өмгөөлөгч өөр бодлоо өөрчилж хэрэг тариад эхлэх юм бол баларна биз дээ. Ким Сонж хэрэг тарина гэж юу? Бодоод үз л дээ. Тэр хүн Мингэнчээ захирал та хоёрт хичнээн уурласан болоод ажилдаа хүртэл ирэхгүй. Ийм дээрээ тулсан юм чинь ерөнхийлөгчийн байршлын нөгөө талд хэлчихвэл яах вэ? Чиний зөв. Ким Сонж шиг хүн яаж зүгээр өнгөрөхгүй. Байцаарай. Тэгэхээр яах вэ? Гёнчэгээс аав нь хаана байгааг асуугаад үзэх үү? Яасан? Хуучин ач нохой чинь гэмтэн хэрэг болчихов. Байна уу? Байна уу? Чинь Байна уу? Байна уу? Байна уу? Байна уу? Байна уу? Окей. Би YouTube хийж байна. Би бичлэгээ хийж байна. Намайг баярлалаа. Намайг За одоо овоо хүртэх хэрэгтэй. Ака. Кира. Матига матига нары кира наракара. Оранжи да. За одоо энийг бол мэдээж хаяна. Миний гар үргэлжлсэн байна. What happened to you, baby? За энийг бол хаяна за юу. Одоо энийг л цэвэрлэнэ за юу. Цэвэрлэн. За одоо тэгсний дараа штэ би энэ өнгийг ашигладаг юм уу гэж бодож байна. Энэ өнгийг өө ёо энэ аймар гоё гарчлаа шүү дээ. Тэг бүр арай их гарчлаа. Oh my God. Oh my God. Тэгээд энэ өнгийг зөө юу ямар гоё би ингэж тавь авт юм бэ. Тэгснээ энэ өнгийг за энийг ашиглаж байна. За одоо дахиад бэлэг үзье. Одоо харж ингэж байгаа. Оо. Баталж байна. Би чараа. За сахихгүй ингэж илэрч. За guys. Тэрийг мэдэх гэж энэ хүртэл ирээ юу? Чамайг эцэг асууж чадахгүй дээ. Ака. Кира. Аав чинь хаана вэ? Натикана Таны юуж байдгийг. Сүүлчийн гэсэн үргэлж Оранж да. Эргэлтээр болсон байдгийг. Тэр хоёр гурав юм. Нээрээ чи өнөөдөр ч гэсэн ажилд ирээгүй. Ажиллаж тоглохгүй. Надаас одоо хараалцаж авахгүй. Ажилдаа ирэхгүй толгойд хаах хэрэгтэй. Тэр цагийн өмгөөлөгчийг хаанаас хаанаас олчих вэ? Okay, what? Orange да. Ака кира натикана нарикера нарукара. Тэгж байхад цэрэгтэй хамт уулзъя. Байнга л санаад байх юм. Orange да. Хэзээ хаана очихыг хэлэх юм бол Orange. Том юм эмнэлэгт хүргээд өг. Одоо энэ видео дахиад хэрэггүй болчихлоо. Би өөр юм дээр хармаар байна. За. Oh my God, тэгээ би дээрээс нь утсан дээр хаяа. За, энэний маань хүүхд цаг нь ирсэн. Сэри Пексорхийг огхийн бол Энэ яагаад ч мэдэхгүй болохоор ичиж. Тэгэхээр Сэри Бусад өнгөнүүд нь бол гоё юм. Миний мах Эд нар жоохон Минганы эзэн болно шүү дээ. Байдал ингэж ирэх юм биз дээ. Үнэхээр ийм юм болоод байна уу? Минган одоо миний болсон. Oh my God. Яа. Хөөрхий амьтан. Нэгэн цагт бизнесийн ертөнцийг захирч байсан гайхалтай хүүхдүүд нь олж чадахааргүй газар үхсэн юм шиг хэвтэж байгааг харахад ч. Нүд нь нээлттэй ч сохроос ялгаагүй. Тэгээд сайхан сэтгэлээр амьдрахгүй дээ. Үнэндээ өдий болтол чи хэдэн их нүгэл үйлдсэн бэ? Намайг энд байгааг яаж мэдсэн? Минь шиг ерөнхийлөгч өө. Миний хэн болохыг мэдэхгүй юу? Хүмүүс намайг хүүтэйгээ их адилхан гэдэг юм. Тийм ч анзаарахгүй байх гэж дээ. 20 жилийн өмнө Америкт Мингиончтой үерхэж байсан залуу Жон Пусе. За, одоо бараг болсон байх аа юу. Яа, хүмүүс Тэгэхээр чи тэр ном биш ээ? Тийм ээ. За, одоо бэлэг өмсдөг. Чиний хэр бол тэр новшийн ээж нь байна. Чи миний хүүг хөнөөж алт ялцад шиг харагдуулаагүй байсан бол ийм юм болохгүй байсан юм. Гэтэл юу гэж Сэри хүүгийн минь охин болж таарсан. Би төрсөн өмнө гинэ. I got a special. I want you in my world. За, хамсаа. За, гаргацгаая. Өдөржингөө хайж чих юм бэ? Танд зөндөө санаа зовлоо штэ. Надад уу? Санаа зоволгүй яах юм? Намайг зовлохоор болохгүй. Муу юм болохоо гэж ямар их хайсан гэж. Тэгээд хайгдаг чинь штэ одоо. За, би одоо энэ улаан өнгөрөө штэ. Зүрхнүүд хийн. Одооноос эхлээд миний хийсэн. Сэрийн зүрхээр дүүргэн заяа. Хаач аврагдцай. Йоо, яаж Нэгдүгээрт та 20 жилийн өмнө ямар ч хүүхэд солиогүй шүү. Сэри Мингэнчэгийн охин. Мин хүүхдийн гэр бүлийн гишүүн хэвээрээ. Мөн Минганы ирээдүйн залгамжлагч. Зүгээр юм хийж аа. Улаан өнгө амар их амьдарсан шигээ үхэх хүртлээ нууцла. Үгүй бол олон хүн шархална гэж юм биз. Одоо гэртээ хараад байдгаараа л байхад болно. Бэлтэй. Сүжоныг яах вэ? Мин Сүжоныг би зохицуулж болохоор битгий санаа зовоо. Сэри. Чи бол хэн ч юу ч хийж байсан. Том авхай охин. Би үхэх хүртлээ энэ үнэнийг нууцлана. Чи яасан ч Люсиагийн охин биш. Жоохон хайраад амар хэцүү юм би болж. Дээдсийнх нь бол гоё заяа. Доодох нь хариу юу болсон бэ? хэвэн нэг хэсэг байж буцаад алдагдаад байна. Сэри хоёр төрсөн эх охин хоёр мөн байна. Тэрнээс болоод өнөө өглөө 3 юм боллоо. Хариуг нь хүлээсээр байгаад ажлаасаа хүртэл хоцорсон. Ханган нийлүүлэгчдийн төлбөр өгдөг гэдгийг хүртэл мартчихаж. Тэрнээс болоод намайг ч гэсэн захирлын өрөөнд дуудсан. Яасан айхтар загнасан гэж санана. Би ер нь бол эд нарыг баахан зүрхээр дүүргэх гэж бодож байна. Өнөөдөр харин Oh my God, fuck. Шалгаж чадаагүй. За. Тэгээд одоо өөр лаборатори руу явах бодолтой байна. Хоёулаа хамт явъя. Үгүй. Одоо Хамт явахгүй сэжиг авч байна. Хүнд мэдэгдэж болохгүй болохоор та байж бай. Би хариуг нь авчхаад тань руу залбия. Ойлголоо. Шууд залгаарай. Манцбийн ээж Мин Гёнчэ тэрний нууц охин Мин Сэри. Би сэтгүүлчдэд өгөх мэдээг аль хэдийн бэлдчихсэн байгаа. Сүүл рүүгээ бүр ингэж Хайж байгаа. болоод. Миний хайж танд хамаагүй. Би хаашаа явахаа хүртэл өөрт чинь тайлбарлах ёстой юу? Хуульд зөрчсөн үйлдэл хийх гээгүй л бол тайлагнах шаардлага байхгүй. Холбогдогч талуудын зөвшөөрөлгүй ДНХ-ийн шинжилгээ хийлгэх нь ёо этик ба аюулгүй байдлын тухай хуулийг зөрчсөн хэрэг болно. Бас зөвшөөрөлгүй цуглуулсан сорьцоор хийлгэсэн шинжилгээний хариу хувийн нууц. Хүний эрхийг зөрчсөн хэрэг болох болохоор хариуцлага хүлээж болзошгүйг дуудлажээ. Тэрийг яаж мэдсэн? Түүнчлэн зөвшөөрөлгүй хийлгэсэн ДНХ-ийн шинжилгээний хариу хуулийн өмнө ямар ч хүчингүй гэдгийг мэдээд авчих. Оо, би бүр заваарт чинь. Мөн ДНХ-ийн шинжилгээ хийлгэсэн компани хүртэл шийтгэл хүлээж магадгүй шүү. Чимээгүй амьдарсан чинь дээрээ үүнийг яаж мэдв? Би чамайг өрөвдөөд Гюнчэг ятгаж байгаад захирлын суудалд чинь үлдээчихжээ билүү? Зэг зэг. Хэд хоног утсаа ч авахгүй. Ажилдаа ч ирэхгүй. Юу хийж яваад ирсэн? Чиний ямар хүн болохыг бас миний хувьд хэн болохыг л бодож яваад ирлээ. Онц асуудалгүй эргээд ирсэн чинь боллоо. Аваар осолд орчихоогүй байгаа гэж санаа зовлоо шүү. Надаас санаа зовсон гэж үү? Санаа зоволгүй яах юм? Цэнхэр өнгө нь бүр аймар Чамд cool харагддаг. аав болон Сая хоёрын салах өргөдлийг даалгачхаад санаа зовохгүй байх юм уу? Тэрнээс л болсон байх. Энд тэр чамд сонин байгаагүй биз? Санаа битгий зовоо. Би аль хэдийн шүүхэд өгсөн болохоор чат дарааллынхаа дагуу удахгүй шийдэгдэнэ. Ашгүй дээ. Гэр бүлийн бүртгүүлээс нэр нь хасагдлангуут Миний өнгө аймар их. Гэрээс хөөж явуулж жинхэнэ утгаар нь өөрийнхөө ертөнцийг бүтээв. Яна. Амтлаад үз. Амт шил. Бууз. Уламжлал шинэчлэлийг хослуулан бүтээх. Оо, энэ улаан өнгө нь заваарч нэг үү? Баруун гарын чинь Улаан юм юм хоёр нэг хийхээр тэгээд сайхан өнгө. Тэгж байгаад цээжүүд муу юм болвол яах юм? Чи хатагтай анзаарах сайтар. Ногоон гарч Тийм ирнэ. болохоор болгоомжтой байгаарай гэж хэлсэн. Чадсааргүй бол цуцсан Улааныгаа дахиад өөрөө хий гэсэн. Жун хатагтай энэ хувийн нэг та нар дээр чинь дээр бараг Тэгж хэлсэн үү? сүрх Хүрээ тавиад гарахад надад нэг дохио шиг болсон. Тэгээ чи үнэхээр Жон хатагтайгаас урвж бидэнд туслах болов. Юу ч гэсэн итгээд л үзсэн. Жун хатагтай төлөө туслана гэж хэлсэн юм шиг. So scared. Үгүй. Чи тайван идээч. Хүн харвал 3 өдөр юу ч идээгүй юм байна гэж бодохоор байна. Оо, ингэж тавиад байсан бэ. Тэгээд нөгөө хүн аллагч ч билүү хэн билээ. Тэр хүн 100 хэлэлгүй өдөржин алга болсноос хойш юу ч идээгүй гэсэн үг үү? Харин тийм ээ. Утсаа ч авахгүй байсан. Яагаад тэгдэг билээ? Гэр орны ажлыг бол асуудалгүй хийдэг хүн биз дээ. Асуудалгүй хийхээр барахуул заримдаа бүр энэ хүн манайд ажилладаг хүн билүү эсвэл гэрийн эзэн билүү гэж эргэлздэг юм чинь гэнэт юу болсон юм байгаагүй мэд. Цалинг нь өгөөгүй юм болов уу? Юу гэж дээ. Харин ч их цалин өгдгийн. Минийхээр бол эр хүнтэй л болсон байх. Чи чинь бас юу гэж дэмийрээд байгаа юм бэ? Эр хүн юм уу? Тэрнээс өөр ямар шалтгаан байх юм бэ? Манай Йоо, бүр хөрөн өнгө болсон. Толгой тавиад өг. Чигтээ өдий болчиход. Нээрээ Шар өнгө нь яах вэ? Аав ээжийг рүү чинь үү? За тэгье. Та шууд явуулаач. Та хоёрыг хориод Арай баяртай. Чухал ажилтай болчихлоо. Өнгө гарганаа. Чи хэд хоног яагаад харагдсангүй? Энэ дээдийн материал. Хуулийн талаас асуудалгүй болохоор энэ хэвээр нь үргэлжлүүлж болно. Хэд хоног Цэнхэр улаан хоёрыг хорж ийн. Тэгээд хөрөн өнгө гараад тах шиг байна. Тэгэхээр цэнхэрийг хориод. Ямар хэргээр ирэв? Окей, одоо чи нэлээд ногоон өнгө гарч ирж Чи мэдвэл зочилдох чилээ. Муу мэдээ биш болохоор хүлээж ил байна. Юунд хүн ширтээд байгаа юм бэ? Хэлэх юм байхгүй бол гар. Хэлэх юм Oh my god. Миндушиг захирал та хоёрын салах өргөдлийг би хурааж тайлчихсан. болохгүй гэдгийг хэлэхээр ирлээ. Ямар шалтгаантайг мэдмээр байвал орой 7 цагт мөчөн зочид буудлын Берриман хүрээд ир. Гэхдээ Сэритэй хамт ирээрэй. Сэригээр бас яах гээд байгаа юм бэ? Заавал дагуулж ирээрэй. Ганцаараа ирвэл Сэринд хэн болохыг чинь хэлчихнэ шүү. Нааш гэж. Хүн зовоох арга нь дуусна гэж байхгүй юм. За. Хэд хоног хараагүй болоод ч тэр үү. Чи нэг л өөрчлөгдсөн юм шиг санагдаад байна. Юу? Ойлгож. Чамаас асуух юм байна. Тэр өдөр чиний дээвэр дээр орхиод явсан цэцгийн баглаа бөөж хоёр. Аа, тэр үү. Тэрийг тоох хэрэггүй. Бусдын хийдгийг хийж үзнэ л төдий. Ингэн чи одоо дууслаа. Чи хичнээн мундаг байлаа гэж миний тусламжгүй юу ч чадахгүй. Нээрээ Жон хатагтай байгаа шүү дээ. Тэр мөн хөгшин хүнийг Сэрийг өөрийнх нь аж ахуйн гэж бодоод чамд тусалж байгаа. Миний охин гэдгийг мэдвэл болохгүй л. Дууссан шүү нааха. Юу бодоод Тэгэхээр өргөжлөө бол гарч ийн үү? Юу ч биш ээ. Ямар шалтгаантайг мэдмээр байвал орой 7 цагт мөчөн зочид буудлын Берриманд хүрээд ир. Гэхдээ Сэритэй хамт ирээрэй. Заавал дагуулж ирээрэй. Ганцаараа ирвэл Сэринд хэн болохыг чинь хэлчихнэ шүү. За, ингээд дуслаа. Одоо энэ өнгөнүүд аймар илүүтэй гараад ирсэн болохоор нь штэ. Кайф авангаа. Сэри Бүх өнгөнүүдийг ингэж хамтдаа холоор гарандаа барьж авч компани хүрээд өгөх юм бол хамтдаа нэг газар байгаа. Би ч заваартдаг юм байна даа. Тийм ээ. Очоод хараарай. Жон Лусия Минсери хоёр. Тийм ээ, мөн байна. Тэнд гэр бүлийн ширээ байгаа. Гэр бүлийн ширээ. Тусгайлан гэр бүлийн ширээ бэлдүүлсэн юм л даа. Гэр бүлээрээ хамт хооллоогүй удсан болохоор сайхан бэлдээд өгөөрэй гэж захиалга өгсөн. Аа, нөхөр чинь тэнд байна. Охиноо их л хүлээгээд байх шиг байсан. За, ногоон цэнхэр өнгө болж байгаад нэмээд өнгө нь өөрчлөгдлөө. Сар эсвэл аймар хөөрхөн гарч ирж. 106 дугаар анги дууссан. Дахиад. За, тэгээ мартваа guys, like, subscribe дарчаарай.. Авсан тэрнээрээ өнгө нэмж гин. Тэгсэн чинь бор өнгө гаргаад байна. За guys, татаж аваарай. Ногоон дээр чи энэс ягаан.